Өгдөр хамт эзэн дотор залбирцгаая. Энэ цагийг бас эзэн дөрөгцгөөе. Бид бүгдийн эзэн болсон, хаан болсон, биний төлөө үргэл санаа тавьж үйлчилдэг, бас биднийг үргэлж өөрихөө хайр халамжийн дотор бурхны хүүхдүүд гэдэг тэр эрхийн дагуу бидний бас удирдан дагуулдаг. Эзэн Есүс бидний аврагч, бид таны өмнө одоо таны оршихуй өмнө бас ирж байна. Бидний хинч таны өмнө зогсохгүй хүмүүс байсан. Харин та өөрийнхөө дотор биднийг хайрлаж дуудаж өөрийнхөө хүмүүс болгож авахын тулд өөрийн ариун цэцийг бидний төлөө урсан, биднийг зольж аварсны төлөө эзэн таныг магтан хөндлөж байна. Эзэн Бурхан минь, энэ цаг мөчид бид итгэл найдвараа танд тавин таны үг, таны сургаалыг, таны зүрх сэтгэлийн хүслийг бас сонсохоор, сонсоо зогсохгүй түүнийг ухаарч амьдралдаа хэрэгжүүлэхийн тулд эзэн таны үгийн өмнө бид ирж байна. Таны үг бол эрх мэдэлтэй, таны үг бол үнэн, таны үг бол бидний амьдралын үндэс суурь, зангу, бас таны үг бол бидний амь амьдрал лээ. Эзэн минь та энд байгаа хүн нэг бүрд өөрийн нэг үслийг байлгаж, өөрийнхөө үннийг хэлж, өөрийнхөө үн дотор биднийг хүчрхчүүлэн, бидний итгэлийг батжуулж өгөөч гэж эзэн Есүсийн нэрээр гон залбирч байна. Амен. За манай Библийн сургуульд тэрх мөрөглийн цагаар бас та бүгдийг тодорхой хэмжээнд бараг бүгдээрээ гэж би ойлгож байгаа. Энэ цаг бол маш чухал цаг, бас эндээс та нар бизнес үг хүслийг сонсдог, бас зүрх сэтгэлээ эзэнд уудалж өргөдөг яг ийм цаг байгаа гэж харж байгаа. Та бүгдийн одоо бурхантай хувьчлан харилцаа ямар байна вэ? Ер нь бол итгэж хүмүүс бид нэр бурхантай харилцах хувьчилсан харилцааг айгүй өндөр тавьдаг, тийм үү? Би бурхантай их ойрхон байх юмсан, Бурхантай ойртод нь харилцсан юм шиг. Энэ бол айгүй чухал. Бурхантай. Та одоо Бурхантай яг одоо ямар хуу ойртод нь харилцаатай вэ? Яг одоо. Ойртод нь харилцаатай байгаа гэдэг та яг юугаар мэдчих босох вэ? Би магтан дуулсан учраас Бурхантай ойртод нь харилцаатай гэж зарим хүн хэлж чадна, тийм үү? Гэтэл зарим нь магтан дуулж байгаа ч гэсэн Бурхантай би ойртод нь харилцаагүй байна гэдгийг зүрх сэтгэл нь хэлээд өгдөг, тийм үү? Бурхан дуулахгүй байгаа сэтгэл, эсвэл эргэлзээнд орчихсон бодол санаа, амьдралуудынхаа нөхцөл байдлыг харахад яагаад юм бэ гэдгийг дуулж явах заримдаа бурханд биш, өөрийнхөө санаа зовлтыг бодож шаналж байгаа тийм хүн байдаг. Ийм хүнийг одоо бурхантай ойртод нь яг тэр үед харилцаж чинь хүү, эсвэл харилцаагүй хүү. Гэтэл тэр хүн бас тодорхой хэмжээнд ирээд бурхны өмнө тэр шансан зүрстэлээ барьж ирээд бас найдаад ирж байгаа. Энийг харилцаагүй гэж бас хэлэх үү? Тэгэхээр бид нар харилцааг ярих юм бол маш нарийн, нандин, маш олон зүйлээ шалтгаалдаг. Хүн зүгээр яг ийм байна гэдээ нэг талаас нь хараад хилчдэг ийм харилцаа бол биш байгаа. Бурхан л та бидний зүрх сэтгэлийг яг өөрт нь хэр зэрэг найдаж байна, үнч байна гэдэг юм уу, миний үгийг хэр ухаарж байна гэдэг юм уу, Бурхан л бидний өөрөө маш сайн мэддэг, тийм үү? Тийм учраас бид нар хамгийн тэр нарийн, нандин харилцаагаа итгэл найдвараа Бурханд тавьдаг. Инхээс ч үр аргагүй юм уу гэсэн. Гэхдээ нөгөө талаасаа бурхантай ишнэ харилцсан гэсэн хүний хэрэгцээ бүрэн хангагддаг гэдэг бид мэддэг. Хин нэг нь намайг сонсоосоо, хин нэг нь намайг ойлгоосоо, итгэвч ахトゥус нар маань итгэмжтэй байгаасаа, намайг яг чин сэтгэлээсээ сонсоосоо, надтай хамт байгаасаа. Мэдээжэр бүх зүйлээ зориулж чадахгүй, тэр үн ч гэсэн олон асууд байгаа ч гэсэн миний асуудлыг шийдээд өгөхгүй ч гэсэн надтай хамт зогсоосоо, тэ? Намайг ойлгоосоо, намайг байгаагаар мэд хүлээж аваасаа гэж ингэж боддог. Энэ бас харилцааны нэг хэсэг багт. Тэгэхээр таны харилцаа өнөөдөр бурхантай хэр ойрхон байна, бас итгэлийн ахт ус нартай, бас итгэдэг хүмүүстэй харилцах харилцаа маань ямар хөө байна. Харилцаагүйгээр бидний амьдралыг төсөөлөхийн чарга байхгүй, тийм биз дээ. Тэгэхээр энэ харилцаанд юу хамгийн чухал байт юм бэ? Би одоо сургууль дээр бас талбарын судалгаа хийж ин л да. Оюутан багш нар хоорондоо хэр харилцаж байна, бидний харилцаа хэр бодтой байна.
Бид нар хэр зэрэг бие биендээ үнэхээр яг эзний хүмүүс ясаар өвөгдсөн одоо тэ Бурханаас өгсөн зан чанар юу байдгийг уур чадвар нөөц болцоонуудаа хэр зэрэг бас бие биендээ хуваалцж байна. Бидний сургалт хэр зэрэг бодиттой болж байна гэдэг бас одоо би нэг 21 оюутан багш нартай уулзчихад байна. Би 30 хүнтэй уулзах хэвээр одоо цаана эсвэлчээд байгаа. Тэгээ би ингэж ярилцчихад би бас л би те өөрөө оюутан багш нараа сайн мэддгүй юм байна даа гэж бас нөгөө талаар ойлгосон. Би ингээ ярилцахад энэ хүн чинь бас ийм хүн юм байна шүү дээ. Би энэ хүнийг ингэж харж ирсэн гэж энэ хүний цаа чинь бас эзнийг хайрлах сэтгэл байдаг юм байна. Би энийг ойлгож хүлээж авах гэсэн сэтгэл байдаг юм байна. Бид нар чинь эзэн дотор адилхан юм байна шүү дээ гэж ингэж харж байгаа. Бид нар яг адилхан хэрэгцээ байгааг харж байгаа байхгүй юу? Юу нь түгээмэл хэрэгцээ. Бурхантайгаа ойр амьдрах юмсан би биендээ үнэхээр бодиттой байх юмсан гэсэн ийм сэтгэл байгааг харж байгаа. Тэгвэл үүнд яг юу туслах юм болоо? Бүгдөө өнөөдөр эзний үгээс бидний амьдрал, бидний харилцааг юу хамгийн бодиттой болгох юм бэ? Энийн нэг нууц байгаа. Тэр бол Христ зөв өөрөө. Бүгдөө Ромын 1-р бүлийн 16, 17-р эшлэлийг харцгаая. Та бүгдийн маш сайн мэддэг Ромын хичээл дээр та нар бол нэг чэйжлэгчлэл болгож авчихсан тийм үү? Одоо байгаа хаа гэж бодож. Чэйжэр хэл хэн байна вэ? Хуучин орчуулгаар бид нар чэйжлэжсэн л дээ. Бүгдөө үздэх үү? Библийг арах уу? Би сайн мэдэнээс ичихгүй. Учир нь чак. За ямар ч үсэнд бол чэж суусад байна. Ингээл ингээл хогсраад дагалдаад бүгдөө хэлчихин тийм. За хуучин орчуулгаараа чэж суусад бол нэг чанга дугаар нэг сайхан хилээд өгөөч. Би сайн мэдэнээс ичихгүй. Учир нь яагад гэвэл тэр нь итгэгч хүн бүрийг юуны төрөнд юудэ үүнчлэн грек хүнийг аврал төрөх бурхны хүч юм. Бурхны хүртээх зөвхт байдал нь сайн мэдээний төр илчлэгдсэн бөгөөд итгэлээс итгэл төрөгдөг. Учир нь зөвхт хүн итгэлээр амьдрнаа гэж хэлсэн тийм үү? За ямар ч үс би бол өөрөө чижилсэн л байгаа юм байна. Мартаагүй л байгаа юм байна. За бидний ер нь хүч хаана байдгийг бидний амьдралын хүч хаана байдаг юм бэ? Энд хэлсэн байгаа. Паул тухайн үед би сайн мэдэнээс ичгүү гэж хэлсэн байна. Түүний амьдрал ч гэсэн, Паулын амьдрал ч гэсэн тухайн үед Ром чуулганыхаа амьдрал ч гэсэн хэдийгээр тэр том алдартай нийслэл хотод тэр агуу хаан бол бурхан гэж баг үзэгдэжсэн энэ хотод хэрвээ би Есүсийх, Есүс бол миний хаан гэж баг хэлэх юм бол алуулах хэмжээний ийм нөхцөл байдал байж байгаа. Би ичгүй, би айхгүй. Би зүрх зоригтойгоор би эзнээс надад өгсөн энэ амьдралыг би бахархалтайгаар би хилж ярь чадна, үлгэрлэж чадна. Үүгээр би амьдрах халан хүсэлтэй. Тийм ч учраас ромчууд би та нарт сайн мэдээг хүргэхээр бүр тэсэн ядаж байна гэсэн. Тэсэн ядах. Зүгээр би та нарт нэг зав гаруул очоод сайн мэдээг нэг дуулахчул бас зүгээр л байна. Надад данч зав алга да гэж хэлв. Би бүр тэсэн ядаж. Тийм миний хувьд Ромд байгаа таарт сайн мэдээг хүрэхээр бүр тэсэн ядаж байна гэж яг өмнө хэлсэн. Яагаад? Тэр ямар амьдралыг авснаа мэдчихсэн. Түүний хүч нь хаана байгаа гэдгийг мэдсэн. Мэдээж зэрэг хүн болсны үед Паул ч гэсэн шаналлах зовх зүйл, дутагдах зүйл зөндөл байсан. Бид нар түүний загтлуудыг унших юм бол маш олон газар хэлжсэн тийм үү? Би бол үнэхээр нойргүйд л надад их байсан. Шуулгануудыг одоо яаж хол хийж хол гэж байнгын санаа зовлт дарамтнд байсан. Гэхдээ би бол мэдээж зэрэг Паулыг дарамтнд орлоохот тийм өөрөөсөө болж айснасаа болоод дарамтнд ороод нөгөө бидний хилдгээр шаталтанд орно, burn out гэж хэлдэг чинь тийм байдалд орсон гэж юу ч үгүй. Ирүүл стресстэйгээр шаналх, эзний төлөө шаналх, эзний сайн мэдээ цэвэр ариунаараа хүмүүсийн амьдралд байгаасаа, чуулганд байгаасаа, гаднаас янз бүрийн элдийн дотлох халдлага орж ирж хүмүүсийн зүрх сэтгэлийг боснуулж, буруу үзэл суртал, буруу сургаалаар эзэнт тайртай сэтгэлийг нь холдуулчих вий, чуулганыг боснуулчих вий гэдгтэл тэр сэтгэл нь зовдөг гэсэн. Тэрний төлөө яад вэ гэхээр янз бүрийн орлогуудыг хийжсэн.
Жишээлбэл энэ хэлсэн ба. Би та нар ахトゥ нар дээр очихыг хүсэж байна. Ахトゥ нар энэ 13 дугаар хэлсэн ба. Бусад тарихны дунд осны адил зам үрдүн та нарын дунд олохын тулд би олон удаа та нар дээр очих санаатай байсан боловч одоо хүртэл саа тутгартай байсныг та нар мэдээсэй гэж би хүсэж байна гэсэн. Паул энд олон газар эзний хүч болсон энэ сайн мэдээг тунхаглаж амьдарч үлгэрлэж байхад хүмүүсийн амьдрал өөрчлөгдөж байгааг харсан. Энд бодиттой харилцаа бий болж байгааг харсан. Бурхантай харилцах бодиттой харилцаа болж байгааг харсан. Бүр аимшигтай Эфес чуулганд одоо манайхнаар бол бүүнр бугларцсан ийм газар хүртэл тийм үү? Хүмүүс сайн мэдээний хүч чадал Христтэй уулзаж аврагдсанаасаа болоод тэдний харилцаа маш бодиттой болсон учраас хинч шахаж хардаг байхад тэр өөрсдийнхөө ич хэд хэрглэж исэн янз бүрийн номоо авцар шатаажсан. Үнээр тооцсон бол маш өндөр үнэтэй. Энэ бодиттой харилцаа биш үү? Бурхантай харилцаж аврагдсан хүмүүсийн харилцаа. Тэгээ яаж энэ хүмүүсийн өмнөсөн хариуцлагатай болж ирж би яг үнэхээр энэ химш бүтэнээс салж байна гэдгээ хүмүүсийн өмнө авцар шатааж. Энэ бол нэг даалт газар нууж те би нөгөөдхөө шатаацсан байгаа шүү. Би гайгүй байгаа шүү гэж ярив. Энэ бодиттой харилцаа биш үү? Үнэхээр өөрчлөгдөхгүй, өөрчлөгдсөн харилцаа биш үү? Бид нар яг энэ жишээг харах юм бол ер нь бүх ярих юм бол маш олон жишээ байгаа. Бурхантай бодиттой харилцаатай бол зайлшгүй хүмүүсийн өмнө хариуцлагатай ч юм уу би винийхөө өмнө улаадаг, би винийхөө өмнө үннээ ярьдаг, би винийхөө өмнө урамшуулсан зоригжуулахаар яг Бурханаас юу авсан тэрнийг л гаргаж чаддаг байсан юм жишээ харагч. Тэгэхээр нэгдүгээрт бид нар нэг зүйлийг бодох хэрэгтэй. Бидний амьдрал хамгийн гол өөрчлөгдөх хүч бол Есүс эзэн өөрөө байна. Тэр бидний амьдралд авчирсан агуу аврал баг. Энэ золилт баг. Үүнийг бид нар бүгдөө адилхан хүртсэн учраас хэрвээ яг энэ агуу аврал дээр бид нар нэгдэх юм бол Есүс эзэн маань миний аврагч, энэ хүний аврагч, миний итгэлийн ах дүүснэрийн аврагч. Хэрвээ энэ нэгдэхгүй байгаа хүнд хүрэх юм бол энэ хүнийг ч аврагч болно. Энэ харилцаа бидний нэгтгэхэд байгаа байхгүй. Хамгийн чухал. Тэгээ үүнд юу чухал юм бэ гэдгийг хэлсэн баг. Бидний зүгээр шалтгаалах зүйл байна. Бурхан мэдээж хэрэг бид нарт хайртай учраас хүүгээ бүр өгөх хүртэл хайрсан. Хүүгээ өршөөхгүйгээр тамлагдаж, загламаа дээр өгөх нь бүр ичүүртэй аимшигтай өгөхлийг хүртэл зөвшөөрөн байж бид нарт өгсөн гэж хэлж байгаа. Бурхан бид нарт хайртай гэдэгт бид нар эргэлзэх үндэ шаардлага байхгүй. Бид нар заримдаа эргэлзтгэлтэй, ялангуяа эцэг ихэн хаяад явцсан хүмүүс бол хинч итгэхэ болцсон байдаг учраас Бурхан надад хайртай гэдэг сонссон ч заримдаа эргэлзтгэл. Агуу авралыг авцсан мөртлөө амьдралынхаа турш өсөж явахтай хүртэл заримдаа эргэлздэг. Яг надад Бурхан хайртай. Өнөөдөр надад яагаад юм болж байна? Игтээ та бол Бурхны хүүхэд. Та өөрөө сайндаа Бурхны хүүхэд болов уу? Есүс Христийн сайнаас болж та Бурхны хүүхэд басан. Тэгэхээр бидний суурлах, суур хаан байна гэхэлээ Бурхны хүүхдийн эрх ба. Түүнд итгэгчдэд энэ Бурхны хүүхэд болох эрхийг өгсөн гэдгийг Иохан хэлсэн байна. Тийм үү? Тэгээ бид нар юу айдсан баа? Юун дээр тулж байгаа гэдгээр хэрвээ бид нар бие бинийг харах юм бол Бурханд найдах юм бол бидний харилцаа маш бодиттой болно. Би сая ярилцлагаар л хэд харж байгаа талыг мэддэг жоох байхгүй. Юу нэггүй ингээд хараад гэсэн бидний үзэл бодол өөр. Хүүсний хувьд ялгаатай заримдаа, насны хувьд ялгаатай, эзэн дээр ирсэн туршлага амсаж ирсэн зүйлүүд ялгаатай байна. Тэгээ нэг ингээд ярихлаар л хаана үнц нь очиж ин гэхлээр Есүсийн төлөө энэ хүн явж гин гэдгийг бол би харж байгаа юм. Аль та нартай би одоо яг уулзсан хүмүүс харахад бол бүгдөөрөнгөө л харж байна. Янз бүрийн дутуу ойлголттой хүнч байлахад л нэг айлхын зүйл нь энэ чинь Есүс юм. Энэ хүнийг чсэн эзэн аварсан. Түүгээр маш үнцэнтэй гэдгийг л харагдав. Би ч ялгаа авахгүй өөрийгөө бас гэж харж байна. Өчигдөр би бас жижиг бүлийнхэнтэйгээ хамт ярилцаад Христ доторх үнцний талаар бид нэр ярилцсан баг. Тэгээ ярилцсан чинь сүулдэ ингээд миний хамгийн сүүлд нь би өөрөө ярих байсан арай амжаагүй гэхдээ би сүүлд нь хамт залбирсан. Ингээд бүгдөө яриад яваадсэн чинь зүрх ингээд нэг өөрөө ирэхгүй би хүчлээгүй байж хэнтэй ингээд нэг миний сэтгэл ингээд нэг ингээд цаанаасаа те юу гэдгийг нэг л гой тийм зүгээр мэдрэмж ихээс илүү те нэг л гой гой санагдаад байгаа байхгүй яагаад тэгэхээр би юунд гой санагдсан тэр хүнээс ихээс илүү янз бүрийн хүмүүст таамалтай байна. Тэгсэн мөртлөө ингээд яг л надтай адил миний үнэлж хайрладаг тэр зүйлийг л яриад та өөр өөр үнцгэс би эсний төлөө ингэж явахыг хүсэж байна. Нэг залуу болоод итгэхэд удаагүй залуу байгаа. Тэгтэл би одоо ёстой яг над төгсөн энэ эзний
Би бол урдны их алдаж унж явсан ер нь их танхаа нөхөр байсан. Яг энэ нөхдөдтэй би нийснийг үл хөргмөр өн гэсэн тэр сэтгэл яг халуун сэтгэл байж байгаа. Би тэрийг харахтаа ингээл дахиад миний сэтгэл ингээл тий би хурцнтэй чвшилтэй. Ер нь бол тэгтээ ингээл сэтгэл тэ дахиад чангалагдаж байгаа байхгүй. Эзний өмнө ч ийм байдаг шүү дээ. Би ч гэсэн ийм. Хэрвээ одоо юу гэдэг нэг машинт нэг бензиний нэгэл таа нэг жоохон бензин багасч хат ингээл хийж байгаа нэг асах сүрх гэж асаал тэгэл явдгараад явна шүү дээ. Хэрвээ бэлтгэсэн бүх юмудаа хийцэн байгаа бол яг тэрнтэй адил ингээл намаа ингээл цэнгэлж байгаа юм шиг байгаа байхгүй зүгээр тэр хүний итгэлээс л тэр хүний эзний гэсэн сэтгэлээс болоод миний сэтгэлдээ дахиад гал өгч байгаа байхгүй. Дахиад одоо тэ одоо шатхуун гэдэг юм тэ дахиад шатхуун нэмж өгч байгаа. Бурхан тэрийг зүгээр ингээл дээрээс минийхөө гэл ингээл хэлсэн учраас биш зүгээр тэнд ярилцж байгаа миний нэг итгэлийн ах түр бүр надаас хамаагүй дүү шинхэн итгэжээс л тэр халуун сэтгэлийг гэсэн яг та би за 15 жилийн дээр 10 жилийн дээр яг ийм байгаараа гэж би бас хэлж байгаа байхгүй яа тэгэхээр би цаг хугацааны явцад бас хүмүүс заримдаа хөрдөг гэдгийг бас мэдж байгаа. Гэтэ хөрөхгүй байж болно гэдгийг бас мэдж байгаа. Тэм чит. Наадхын би хөрөхгүй байх нэг шалтгаан нэг итгэлийн ах түр маань яг энийг яриад ингээд зогсож явахд надад дахиад урам өгч те. Чи ийм л байсан урд нь. Одоо ч гэсэн ийм байгаа чи. Эзний хайрлагта чи ийм байгаа чи. Паул авч гисэн яг л энэ дээр ийм зүйлийг ярьж байгаа. 12 дугаар эшлэл. Өөрөөр хэлбэл та нарын дунд байхдаа бидний хинх нөгөөгийнхөө би та нарын та нар миний итгэлээр хамтдаа зоригжсэн билээ гэж хэлсэн ба. Итгэлээр хамтдаа зоригжсэн гэж хэлж байгаа. Юугаар зоригжих юм бэ? Юугаар бид нар урамжих юм бэ? Юу бидний дунд бодиттой тэр урам зориг авчих юм бэ? Хин нэгэн Есүсийг таньж мэдээд дагаад итгэлээ тавиад зовлон жаргалаа хуваалцаад байж хад бид нар итгэлээр босч байгаа. Тэр итгэл биднийг урамшуулж байгаа. Итгэмжтэй байдал биднийг урамшуулж байгаа. Тэгэхээр та бид нарт өнөөдөр ийм боломж байгаа юм. Хүн бусдыг босгон байгуулахын тулд заавал агуу зүйлийг хийж өгөхтэй юм. Заавал айгүй их мөнгө төрөх өгөхтэй юм. Саул айгүй тэр сайн үедээ хүнийг урамшуулж чадна гэсэн үг. Паул хэлж байгаа. Паулын амьдралыг яг дандаа сайн хүчтэй талаа ярьж исэн биш. Миний л харж байгаа бол ер нь би та нарын юм сул дорой байгааг үгүй юу? Би та нарын өмнө ийм юм байгааг үгүй юу? Би та нарын өмнө л хэлсэн. Би та нарын өмнө эцэг хүн мог нь бол би та нарыг яг эцэг хүн шиг бас хандж исэн. Заримдаа найз нөхөр шиг хандж исэн. Би та нарын нөхцөл байдлыг харахтаа янз бүрийн хүмүүс хин хинт нь хин хин болох ёстойгоо хараад тухайн нөхцөл байдалд нь би хэрвээ их хуульчсан нөхөр байж байгаа юм бол өөрөө бас яг тийм хуульчсан тэр байдлаар ядахтай чамаг би таныг би гэх юм уу сайн мэдэн дотор жинхэнэ ёсоор яваасаа гэсэндээ л би дандаа өөрийгөө цохиж дорд болгож явчихсан. Хиний төлөө юм гэхлээр би өөрөө төлөө биш. Би танд бол тушаач болох байсан. Эрх мэдлээч үзүүлж болох байсан. Гэхдээ би тэгээг Яагаад гэхэл би Есүсээс болоод үйин бос. Есүс надад ингэж үйлчилсэн гэдгийг Паул ойлгосон учраас бусдад тэгж үйлчилж гисэн байна. Дээрээс нь Паул энд бас сүнслэг биелгийг хуваалцах талаар ярьсан байна. Учир нь та нарыг бацуулахын тулд сүнслэг зарим биелгийг та нартай хуваалцахсан гэсэндээ би та нарыг харахыг ихэд хүсдэг гэсэн байна. Би одоо Паулыг энд ярьж байгааг их гайхаад байдаг байхгүй. Заримдаа энэ хүн нэг бол үний хэлж байгаа, нэг бол хутлаалж байгаа тийм. Нэг хараагүй мараагүй усатаа ингээд би та нарын төлөө үргэлж дуурсдаг. Би та нарыг өста тисэн ядан хүлээж байна мүлээж ингээд. Одоо ийм итгэвч байвал би юу гэдэм байгаал та тий бидний дунд байхс өстой. Ийм итгэлгүй аахгүй бид нар тий ингээд одоо Паул ах өөр шүү одоо бид нар бол тий яаж Паултай өөрийгөө харьцуулах. Одоо бүр Есүстэй яаж өөрийгөө харьцуулах гэдэг байж байгаа сүлдө жижигрээ тий Паултай ч одоо яаж өөрийгөө харьцуулах гэж байна. Гэт Паул бол бидэртэй адилхан хүн л байсан. Бидний итгэлийн үлгэр жишээ болсон ах байс. Ялангуяа бид нар бол монголчууд тайр үндэстнүүд шүү дээ ялгаагүй тийм үү? Паул хинт илч болсон бэлээ. Бүх хайр үндэстнүүдэд илч болсон. Өнөөдөр чсэн Паул ярьсаар байна. Хэдийгээр түн тэр одоо эзний өмнө очицсан байгаа ч гэсэн түүний итгэл биднэрт ярьсаар байна. Одоо ингээд Паулын загтлуудыг уншихад яг одоо амьд байгаа юм шиг ярьдаг байхгүй. Би бол яа тэгж хард таарч тэгж хард гэж би найц. Би ихэнх хүмүүсээ сонсхолтер Есүсийг үлгэр жишээ олно гэж ярьдаг мөртлөө ихэнх нь дандаа яд тогтлоо Паулыг үлгэр жишээ олно шүү дээ. Ямар ч темпераментний, ямар ч итгэлч хүн тэгж ярьдаг байхгүй. Би бүр гайхаад. Тэр хүний темпераментнаас нь болоогүй юм байна. Есүсийн тэр зүр сэтгэлийг дагаж ойлгосон, түүний итгэлийг дуурайсан. Итгэлтэйгээр те би Есүсийг дуурайсан чиг намайг дуурайцгаа гэж хэлж чадчихсан ийм агуу итгэлч, дагалдагч, удирдагч
илч хүнийг бид нар харж. Бид нар Паулаас юу дөөрэж үзэх юм? Паул тийм агуу ихтэлтэй хүн байсан юм уу? Би Паул бол өөрөө тийм агуу ихтэлтэй байсан гэж харахаас илүү түүний итгэл хин дээр байсан бэ гэдгийг би харж байгаа. Паул энэ хэлсэн байна. Би Есүс дотор хин бэ гэж ярихаас илүү Паул нэг мэрэгэн ухааныг энд ойлгосон нь харагдаж байна. Нэгийн 6 дээр хэлсэн ба тэдний дунд таанарч гэж хэлэхтэй Ром чуулганыханд Есүс Христийх болохоор таанар дуудагдсан гэж хэлсэн ба. Есүсийнх болохоор дуудагдсан гэж хэлсэн. Бид нар бол одоо ингэж ядчихтэй Христ доторх бидний үндэс нь Христ дотор та хэн болсон бэ гэж ингээд нэг ярьдаг мэрдэг айгүй тийм зарчмууд байдаг шүү дээ. Конференц чуулгана. Иннэс агуу зүйл байгаа байхгүй юу? За би нэг өөрийнхөө сайндаа мэдсэн юм шээ. Ундаг бас итгэлээр эснийг дагаа явчихсан хүмүүс энийг хийсэн ба. Над айгүй мэрэгүү хаан санагдсан байхгүй юу? Тэр хүн мэрэгүү ухаан аваалцсан гэж хэлсэн. Бид нар Есүсийн дотор хин бэ гэдгийг чухал. Гэхдээ бид нар хинийх вэ гэдэг нь бүр илүү чухал гэж хэлсэн. Танд ойлгож байна уу? Би хинийх юм бэ? Би өөрөө хин бэ гэж бид нар ярихад бол тэгдэж шүү дээ. Дандаа ер нь бид нар бас нэг өөр төрө төвлөрч гээд идэх талын юмс учраас би Есүсийн дотор гэж ярьдахдаа Есүсийг хин бэ гэж ярихаас илүү бид нар би Есүсийн дотор би хин бэ гэж ингэж идэж шүү дээ. Би хин бэ. Итгэж болчоо тэгээд байгаа шүү дээ. Өөр төр айгүй төвлөрөө ярь. Яг энэ сайн талч муу талч байгаад байх л та. Гэхдээ би хинийх вэ гэдэг нь бүр чухал байгаа юм. Тэгэхээр чи хаанаас эхлүүлж байна? Надаас эхлэх үү? Хинийх вэ гэдгээс эхлэх үү? Хинийх вэ гэдгээс эхлэх. Та бид нар хинийх вэ гэдгээ мэдж байгаа цагт бол би хин бэ гэдэг угаасаа мэдэх байхгүй. Гэвч бид нар эхлэхдээ дандаа би хин бэ? Хэрэв би Есүсийг дагах бол би хин болох юм бол би хэрвээ Есүсийг сайн мэдвэл би юурн гэдэг. Ингээ дандаа нэг өөрөөсөө эхлэх гэдэг. Та бид нар энийг жирийн амьдрал дээр ч гэсэн юу анзаарч болно шүү залбирал дээр. Залбирахлаар л голдуу тэгэл эзэн минь би. Энэ ч л яваад байгаа ч тээ. Эзэн минь та гэж юу ч хэлэхгүй гоц барагта. Эзэн минь би ингээд байна. Эзэн минь би. Фокус нь хаана байна гэхээр эзэн та би. Тэгээ яг эзэн бол эзэн байх шүү. Тэгэхээр Паул энд өөрөө хэлсэн байгаа. Бидний амьдралыг яг жинхэнэ одоо дуулууртай болгодог гол шалтгаан бол хинийх болсон бэ гэдгээ мэдээд дахыг хэлж байгаа гэсэн байна. Бид нар өнөөдөр ингээл амар цуглаанууд дээр ирэхлээр нэг хэцүү байдаг юм тэр шүү дээ. Айгүй түгээмэл байдаг юм. Юу байдг вэ? Та яаж итгэсэн үү? Итгэсэн. Нөгөөх нь яаж итгэснийг бас сайн сонирхдагчгүй. Яг ингээд нөгөө хүнтэй ойлцсныг харилцдаг. Чуулган дээр номлоцсон учраас тэр хүн ойлгоо явж байгаагаа баг итгэждэг. Цуглаан дээр ингээл ирэхлээр зарим нөгөө ингээл олон жил үйлчлсэн хүн ер нь магадгүй яг чуулганы удирдахчдыг харах юм бол за та нар бол ихэнх нь удирдахч нар байгаа шүү дээ. Тэгээ та нарыг хүмүүс яаж харж байна? За энэ хүн ч шууд та тэгээд юу ч хэлэх үлээ дээ. Энэ хүн бол өөрийг аваа явчихын дөө гэж харж байгаа үстэй ихэнх нь биднийг. Цаан чи өвчнөө бас асуудалтай уусууд байна, болоог уусууд байна. Тэрнлүү нь одоо нэг пастор ч юм уу хүмүүс нь илүү хандах хэрэгтэй байхаа тэгээд бид нар бодчихдаг. Тэгээ за явах та одоо тэгээд би ч одоо юу ч хэлэх үлээ дээ. Шүчнээ асуудал байхад би ч бас юу дээ дээрээс нь бас нэг хүн дарамт болчихгүй юмсан ч гэдэг юм. Ингээ байж. Гэхдээ та бид нар бүгдөөрөө мэдж байгаа тийм үү шударгаар хариулах. Бид нар ч гэсэн хинийх вэ гэдгээ мэдээд өдр болгон итгэл найдвараа тавьд эзнийг дахад зөвхөн бурхан хэрэгтэй биш өөр итгэлийн ах дүүнэр хэрэгтэй байгаа гэдгийг мэдж байгаа тийм үү. Надад нэг амар заа зөвлөлтэй чинь хэрэгтэй Библийг өдөрт болгон унших хэрэгтэй. Өглөө чи Ром номын ихний 5 бүлгийг уншаарай гэж ингэж заавал хэлээдэх шаардлага байхгүй. Тэгсэн тэгээ би уншчихна. Гэхдээ надад хин хэрэгтэй. Би ч гэсэн заримдаа чуулганы олон асуудлуудаас болоод шаналдаг тийм үү. Ингээл одоо хичээгээд одоо олон юм болох гэж чадаад одоо ингээл явж ич гэтэл тэр дундаас чинь гинт янз бүрийн асуудал гарч ирнэ. Би ганц манай чуулганд хэлэхгүй шүү дээ. Бүх чуулганд байдаг. Тэгээ яах. Тэрийг ингээл одоо дүнгиж итгэж байгаа онд ч хэлсэн пастор нь одоо хэлсэн нэр айгүй хэцүү байна одоо нэр тийм. Их шаналгаатай байшгүй. Ийм юм ярихгүй шүү дээ. Тийм биз дээ. Айгүй утгагүй. Стаав нөтө хүүхдээр очиод тийм ярьдггүй шүү дээ. Стаав нараас тийм баларч байна шүү дээ. Эцүү байна. Хүмүүс одоо чи нэг аага нэг жоохон сонсож өгөөч гэж ярихгүй үсттэй. Илүү өсөлт төлөвсөн югдийн жоохон ухаан орж ирж байгаа хүүдээ бол тийм бас ингээд нэг хүүдээ ороо очиод за хүмүүс нэг аав нэг хүүтэй нэг жоохон ярьмаар байна. Чи юу болж байна? Аав ч гэсэн заримдаа амаргүй байдаг шүү дээ. Яг юм л ингээд тийм та нарыг өсгөж өмөөж үлдэх гэж юугаа зориуллаа яаж явлаа та нарт ингээд ярьдгуул болохоос биш зариндаас ярмаар санагдтиймөө г
Гэт ингээд яривал хүүхд ямар байх вэ? Энэ аав эсвэл мяа юм аа эсвэл хэрэг алга энэ ийм хүчгүй автаа байх тач яах вэ дээ эсвэл болдог бол аавас олчих юмсэ гэж бодох л үү? Эсвэл харин ч мөр хүндчих болов яана аав те намайг том болцсон гэж мэдээд надтай яах гэж шүү дээ. Тэгээд яах вэ? Аавыгаа жинкнээсээ сонсчихчих шүү дээ. Тийм биз? Тэгээд сонсоод аавтаа тийм болоод гэхдээ би танай бахархчод гэж шүү аава. Эцтэн заримдаа тань тос те амаргүй юм бас харагддаг. Заримдаа та намайг загинддаг байсан. Айгүй эцүү тийм зүйл байсан ч гэсэн би танд хайрт. Тэр үед аавтаа юу хийж юм? Агуу сайн зүйлийг хийсэн юм уу? Аавтаа сая төгрөг тэр дорно өгсөн юм уу? Үгүй шүү дээ. Аавынхаа зүрх сэтгэлийг ойлгож аавтаа хамт байж аавынхаа юу хийж өгсөн талархаж зүрх сэтгэлийн хуваалцаж. Тэр тохиолдолд аав ямар байх? Маш баярлалаа. Ачаанаас нь бол маш хөнгөн бол. Миний хүү надад хайртай. Би энэ хүүхдүүдийг өсгөж хөвүүлсэний авиа бол энэ. Миний бахархал энэ. Ингэж л бодсон шүү дээ. Би зүгээр жишээ өгж байгаа бол чинь яг Христ итгэлийн амьдрал бидэнд нэг гэр болсон. Энэ гэр бол өсвөр насны хүүхдүүд байгаа, насан турш хүмүүс байгаа, аав ээж болсон хүмүүс байгаа. За тэтгэвртэй гарах болсон хүмүүс байдаг юм уу яа гэдэг нь мэдэхгүй. Ямар ч үсэн Христ итгэлийн сүнслэг амьдрал бол нэг тэтгэвртэй гараал тэгэл өгөрөө за дууслаа ингээд зөте хамаг юм өнгөрлөө одоо ингээд энэс хойш найдвар гүйж байгаа юм байхгүй л хөнгөсөн 7 хамгийн номлол төр бас номлогдож исэн тийм үү надад дахиад 40 жил байна гэж 40 гарцсан пастор ярьж ирсэн яаж тийгэж ярьж юм би бол энд бас надад бол айгүй чухал санагдсан сүүлийн үед бол бас яг тиймэрхүү юм яригадаад авах 40 гэл өнгөрөөд ихлээр бид нар чинь саяхан 20 ийдтэй гүйж авч исэн пасторууд одоо юу болсон бэ 40 ийдтэй тэтгэр мэтгэр яриа явчих жоох би үүрт яриад байгаа юм. Одоо хэдэн жил үлдсэн хэдэн юу вэ? Энэ хонд юу хийж байгаа вэ? Айгүй баг юм аа энэ хүний амьдрал чи ямар хурдан юм бэ ингээл ингээл ярьж. Гэтэ бид нар мөнхийн амьдрал эзэнтэй хамт хаанчлын амьдралд орсон гэдэг утгаараа нэрэ энэ бас сэтгэхүй их буруу юм байна гэж бодож байна. Би маргааш өөх байсан ч гэсэн би эзний төлөө надад боломж олдвол хамгийн сайнаараа өгцснө хуваалцсна гэсэн зүрх сэтгэлтэй байх хангалттай биш үү? Хэдэн жил амьдрах нь ямар чухал юм бэ? Өнөөдөр надад өгсөн боломж энэ дээр хамгийн сайнаараа үгээ хуваалцаад юу гэдэг энд өгсөн юугээ хамгийн сайнаараа хийгээд явж байгаа энэ болоо юм шүү. Маргааш би амьд байхаа мэдэхгүй, та бид нар мэдэхгүй. Зүгээр хоосон өдрөг сэтгэлээр би 50 жил амьдрна гэж худлаа яриад явах. Тийм биз дээ. Гэхдээ яг тийм сэтгэлээр бид нарт дахиад олон жил байгаа. Эзэн бид нарт өгсөн боломж олохыг ашиглацгаая гэсэн ийм зүрх сэтгэлээр бол бид нар бас байж зогсож байна. За эцэст нь би нэг зүйлийг анхааруулъя гэж бодож байна. Энд Паулийн итгэл найдвараа дагаад явах юм бол дуулуур байдгаа гэдгсэн энэ зарчмыг бүгдөө барьцгаа. Тэрнээс биш хийгээл үйлдэл хичээгээл ах юм бол нэг үр дүн гарна гэсэн ийм мохор мохор сүсгийн амьдралаар бид нар амьдрч болохгүй юм байна. Тэгэхээр бид нар юунд итгэл найдвараа тахын гэхлээр ямар нэг юм биш. Сайн мэдээ бол бидний амьдралын хүч. Сайн мэдээ гэдэг бол ямар нэг юм биш. Авралын зар тараахч биш. Авралын зар тарах гэдэг бол энэний нэг хэн гэсэн. Сайн мэдээ гэдэг бол хинбэ гэдэг хэлсэн ба. Энд бол Есүс гэж хэлсэн ба. Бид нар хинийх болсон бэ гэдгээ мэдэх хэрэгтэй гэдэг юм хэлсэн ба. Энд Паул хэлсэн ба. Христ Есүс юм бол дуудагдсан гэлч Паул Бурхны сайн мэдээний төлөө тусгаарлагдчихэ. Энэ ямар нэг юмний төлөө биш. Би Есүсийн төлөө тусгаарлагдсан. Би хинийх болсноо мэдсэн гэсэн утгатай. Энэ сайн мэдээг иш үзүүлэгчдэр дамжуулан ариун бичрүүдэд Бурхан урдаас амласан гэж хэлсэн ба. Энэ бол ямар нэг хий хоосон хүсэл мөрөөдлөөр хин нэгэн мундаг хүчтэй хүний хэлсэн үгэн дээр биш. Есүсийг маш тодорхой илчилсэн тэр ариун бичээс болох айл тэр хэдэн мянган жилийн өмнөөс Бурхан ариун сүнсээрээ дамжуулан илч нараараа иш үзүүлэгчдэрээ дамжуулж бичээсэн энэ бичээс бол батлт юм а гэж хэлж. Бид нар өнөөдөр сайн мэдээг ярихдаа янз бүрийн байдлаар сонин хачин жигтэй сайн мэдээ нэрлэгдсэн хуурамч гаж мэдээнүүд хүртэл гарч ирж байгаа юм чинь. Харин Паулийн хэлж байгаа миний сайн мэдээ миний итгэдэг сайн мэдээ бол бичээсээр тулдах юм а гэсэн ба. Энэ бичээсээс гадуурх ямар ч Есүсийг би танихгүй гэж хэлж байгаа гэсэн үг. Та бид нар өнөөдөр сайн мэдээг ярихдаа янз бүрийн арга техникүүдийг ярихаас илүү бичээсээ хэр зэрэг итгэж найдаж мэдэж ухаарж Есүсийг гэрчилж байгаа энэ бичээстэй хэр зэрэг тулдах вэ гэдэг бол маш чухал зүйл. Үүнээс гадуурх юу ч мэдэхгүй. Паул өөнийг бүр тодруулж хэлэхдээ тэр дундаа сайн мэдээний хүч чадлыг мэрэгэн ухаан гэж хэлэхдээ би Есүс Христ цовдлогдсон Есүс Христээс өөр юу ч мэдэхгүй байхаар шийдсэн гэж. Энэ бусад бүх юмыг мэдхэ болно гэсэн утгатай биш. Миний хамгийн гол найдвар хаана байна вэ гэхээр Есүс Христийн аврал дээр байгаа гэдгийг хэлсэн. Хүмүүсийн мэрэгэн ухаан дээр биш.
философтер биш гэдгийг хэлсэн байна. Яагаад гэвэл грекчүүд мэрэгүй ухааныг хүсдэг, юдэчүүд юу гэдэг вэ? Тэнгийг хүсдэг. Харин би цовдлогцсон Есүсийг тоохолдог гэж хэлсэн. Энэ бол сайн, цэвэр сайн мэдээний гол шинж тэмдэг. Бидний амьдрал дээр өнөөдөр ямар сайн мэдээгээр амьдарч тоохолж байгаа гэдгийг бас бид нар бодох ёстой. Их мэрэгүй ухаанаар ярьдаг гайхалтай хүмүүс байгаа. Гавл усан толготой хүмүүс байдаг. Гэхдээ тэр хүмүүс яг грек хүмүүстэй адилхан байж болно. Мунхаг мөртлөө Есүсийн авралыг хүлээж авч түүнийг дагаж байгаа бол тэр хүнээс илүү мэрэгүй ухаантай болно гэдгийг би танд баталгаа тайлж байна. Та бид нар өнөөдөр Библийн сургал сурч байна. Та бид нар хичнээн их мэдээ сурлаа, гавл толготой болооч тийм. Аа юу гэдэг вэ? Шулуун оюутнууд багш нар боллоо гэд тэр бурхны өмнө чухал. Гэхдээ түүнээс илүү чухал шулуухан итгэлээр эзэнт найдаж байгаа, эргэлзэхгүйгээр эзэнт найдаж байгаа. Зүгээр хийсэн үгийг хүлээж аваад даах гэж, хэрэгжүүлэх гэж хичээж байгаа. Харсан сонсноо биелүүлэх гэж хичээж байгаа хүн бол тэр хүнээс илүү мэрэгүй ухаантай. Яагаад гэвэл тэр хүн Есүст итгэж хинийх болсон бэ гэдэг мэдж байгаа учраас тэр хүн бол мэрэгэн ухаан дотор амьдарч байгаа гэсэн утгатай. Мэрэгэн ухааныг олгож байгаа шүү. Мэрэгэн ухаан дотор амьдарч байгаа гэсэн. Би наартаа Паулын хэлсэн нэг өөр ишлээс уншиж үгэй. Филиппо 3:9 гэж хэлсэн ба. Та нар анхаарч байна уу? Та нар бид нар Паул ингэжсэн ба. Та нар надаас суралцсан, хүлээж авсан, сонссон, харснаа хэрэгжүүл гэдэг үг гэсэн. Амар тайвны бурхан таартай хамт байхаасаа очсон. Та нар надаас суралцсан, хүлээн авсан, сонссон, харснаа хэрэгжүүл. Тэгэхээр Паулын итгэжсэн бурхан бол Есүс байсан. Энэ сайн мэдээ бол түүний хүүгийн тухай. Тэр махбодны удмаас, Давидын удмаас төрсэн ариун сүнсний үед үхсдээс амьснараа хүч чадал бурхны хүү гэж тунхаглагдсан бидний эзэн Есүс Христ юм аа гэж. Би энд нэг юм таван зүйлийг олж анзаарсан юм. Магадгүй бид нар бол бүгд нэг тайлбар тайлуудаас их уншдаг шүү дээ, тийм үү? Тайлбарлалаас за яг энийг юу гэж хэлсэн байна, батлаадах юм тэр гэл тийм. Би нэг тайлбарлалаас урд нь зөндөө харж исэн мөртлөө зүгээр ингээд жирийн үед уншиж исэн чинь цуглаан дээр би яг энэ хэсгээс номлох гэжсэн байхгүй. Тэгээ уянсан чинь Есүс хин юм бэ гэдгийг зүгээр маш энгийнээр харуулсан нэг таван шинж танарыг энд өгүүлсэн байгааг харсан. Нэгдүгээр тэр бол бурхны хүү. Тэр бол хаан гэдэг юм. Тэр бол хаан. Тэр бол эзэн. Тэр бол Есүс буюу аврагч. Тэр бол Христ буюу Бурхны томилогдсон үйлчлэгч. Тэгээ яг энэ шинж чанаруудыг хэрвээ бид нар Паулын тухай цэвэр сайн мэдээний талаар ярих гэж байгаа учраас Есүс хин бэ гэхэд бид нар энд нэг эдгээгчийн талаар яриагүй, ажил олгогчийн талаар яриагүй, юу гэдгийг хүч оруулагчийн талаар яриагүй, юу гэдгийг түүний ерөөсөө яг хин болох талаар ихтэй. Тэр бол үргэлж бидний хаан байна. Тэр хэдийгээр өгсөн боловч амьд, тэр бол одоо ч гэсэн бидний хаан. Тэр бол Бурхны хүү. Өнөөдөр бид нар Бурхны хүүхдүүд. Энд хамгийн гол юм ийм яриад байна гэж би харсан. Бид нар Бурхны хүүхдүүдийнхэн эрх мэдлэлээр зогсно гэдэг ямар чухал юм бэ? Бид нар хааны албатууд гэдэг тэр зүрсгтээр амьдрна гэдэг ямар чухал юм бэ? Бид нар Есүсийг эзэн болгож өдр болгон амьдрна гэдэг ямар чухал юм бэ? Бид нар Есүсийг одоо ч гэсэн надад үнчээр үйлчилж байгаа гэдэг үйлчлэгч гэдгийг санахтаа бид нар үйлчлэх зүрсгтлээ байна гэдэг ямар чухал юм бэ? Энэ таван шинж чанарыг бүгдөө өнөөдөр бас дахин санаж зүр сэтгэлтэй хадгалцгаая. Хадглаа зогсохгүй хэрвээ үүнийг бид нар зүр сэтгэлтэй хадгалах юм бол энэ бусдад хуваалцах болно. Яагаад гэвэл Есүсийг бид нар хуваалцахаас өрөө. Яагаад гэвэл бидний төрөө Есүс өөрийгөө харуулах бол. Бид нар ямар нэгэн хүчилж гарах гэдэг чинь тэг шаардлагагүй гэсэн. Хэрвээ бид нар Есүсийг эзнээ болгож, хаана болгож түүнийг бидний үйлчлэгч гэдэгт итгэж түүнийг дарж байгаа бол та бидний амьдралаас Есүс бусдад үйлчлэх болно. Бусдад хаан гэдгийг харуулах болно. Бусдад эзэн гэдгийг харуулах болно. За бүгд нэг хамтдаа залбирцгаая. Mm-hmm.
Бидний хаан болсон эзэн Есүс минь. Бид таны дотор өнөөдөр дахин хинийх болсон бэ гэдгээ харах боломж өгсөн талархаж байна. Эзэн минь энд байгаа хүн бүрийн амьдрал ямар нэг туршлага, тоглоом тохо дотор хин нэгний золиос болон явахш. Эсвэл чуулганы үйлчлийн боолголон явахш. Тань руу дуудагч, тань руу тусгаарлагдсан ариун хүмүүс болохоо санаж. Таны зарц боолын зүр сэтгэлээр танаас юу авч, юу сурсан, юу харсан, юу ойлгосон нь амьдралдаа хэрэгжүүлж түүнийг бусдтай хуваалцдаг. Жинхэнэ бод тарилцаанд төр, үнэн харилцаанд төр өссөн төлөвсөн дагалдагчд, удирдагчд таны итгэмжит хүмүүс болохын төлөө хамт та бид нэгэн хамт олон явж байна. Эзэн та бидний амьдрал дээр эзний ёсоор удирдах жоо таны зүр сэтгэлийг даган итгэлийн дуулууртай адилаар бид өдөр бүр амьдарч сайн мэдээний үр ашгийг өдөр тутмынхаа амьдралд амсаж мэдэрч бусдад түгээхийн төлөө дуудагдсан дуудлага бийлүүлэхэд эзэн та бидэнтэй хамт байгаа ч гэж Есүс Христийн нэрээр хүсэж байна. Амен.